Булганы ус. Үнэр агаарт нь сэтгэл цэлмэн. Ариун байгалийн үзэсгэлэнд өгөрч алтан нарны тусгалд солонгорно. Дархан эрдэнэт булган хөсгөл аглаг байгалийн нандин зураглал. Уудам нутгийн гол үзэмжинд аяллын мөр минь гэрэлтэж байна. Аава гэж. Аава. Аава. Хайртай шүү гэж. Хайртай шүү. Гоймонгоо ид Шизаа. Шизаа идэж байна гоймонгоо. Миний бүдүү яасан? За. Буцаагаад аягаа бариад араас нь зогсоорой. Одоо томууд нь аягаа бариад. Буцаагаад аягаа бариад зогсоорой. Зайлаад аваарай. Там аяга унш. Гоймон идэж юу? Тэ. Аяга гоймон идэж удахгүй л өлсөн шүү. Дөрөв тэрийг 20 боллоо суухад нь барьж авах гэж байгаа шавар. Аа. Гэхдээ Шизаа бүгдийг түрүүлчихлээ бүр. Бид нар чи аях штэ хүүхдүүд чинь ч гэсэн авах байсан. Дууслаа да. Миний бүдүү охин дуусч байна. За, бацаахан дасгалаа хийгээрэй. Орхон аймаг мөн үү Эрк хаа? Нэг хүн нэгийг идээд лав. Одоо тэр булган дээр. За. Эрдэнэ чи аймар VIP өрөөнд явж байгаа юм, унтаа явж байгаа юм шиг. Хүүхдийн дээр сонсоо. Бичлэг орж шүү. Одоо YouTube-д авна штэ. Соёнбо. За, сайн уу. Бичлэг YouTube-д авагдсан штэ. Аа, за тэгээд. YouTube дээрээс харна шүү Соёнбо бичлэгээ заа ёо. Аймар гоё. Аймар гоё. Яаш гарын цогцоо өмнөрөө. Аа, хөлдөн. Яа ингэдэг байхгүй миний. Нойлын цаас гэнэ миний. Миний охин нойлын цаас гэнэ. Энэ хоёр залуу наам унтаж. Ингээд ардаа. За, Булган аймагт ирсэн байна. Булган аймагт нэг асуудал гарсан, энэ машин осолдсон байна. Гурван машин хоорондоо мөргөлдөжээ. Хуушуур идэх гэсэн чинь гурван машин хоорондоо мөргөлдсөн байна. Тэр бүжиг бол олжээ. Яа, аймар осол. Төөдөш айл ирчихсэн. Манай чи баа шээгээд ээлжиж баа шээгээд явуулах. Нэгэн шээчээд хөдлөнгүүт дахиад нэгэн шээгээл. Одоо энэ гэрдэг сэрээ шээлэг бай. Одоо наа чи хөдөлмөөгүй шээе гэж. Хөөхөн памперс авъя л гэж бодож. We were so young. Still hear the sounds from the places where I was. энжи. Энэ чи бүдүүн бүдүүн гахай энжи гэж. Би тэгээгүй бүдүүн бүдүүн энжи. Үүлсийн хуримад булган ойрсож, шүүдрээр амьсгалах хойно салхи исгэрнэ. Булганы сүдэрлэг ногоон уулс байгалийн сайханд сэтгэл баясав. Дархан эрдэнэтийн гэрэлд бараа замын цонхоор сүрдэн харагдана. Наад чинь ямар том юм бэ? Руугаа гарч яана гээд дөрөв болж байхад тэгсэн байсан шүү дээ. Мэдгүй хөө. Тэгвэл очоо байж лээ тэр аваар. Тэ? Тэр ороо гос олон те. Аа. Тэр аваар гол байгаа болоо. Аа. Уран тогооны дэргээрөө. Ядаж байхад энэ аваар сүлжээ байхгүй. Skytel бол нам байдгүй юм биш бүр. Тэр сум руу нь ороод очихоор байна. Наадах чи юм байгаа. Нөгөө юу байгаа шүү дээ? 0 байгаа шүү дээ. Ба хаана юм уу? Ой, хээ чи сараа эгчид аймар том хогны хот байна. За, шалуу энэ тэр энэ аваар хогийг жоохон цэвэрлж. Хогийг түүгээд зүгээр яж хахаар. Би за тэг гоё бичлэг хийгээд хог түүж байгаа бичлэгийг чи влогтоо оруулчих. Энхэрдээ түүгээрээ, энхэрдээ. Эдрийг түүгээ авчих. Энэгээр энэ тэр аймар хог байна. Шалуу эдрийг түүч. Энэ хүмүүс байж байгаа юм бах та сэний. Хүн амьдарч байсан юм уу эсвэл. За бүгдийг нь хамаа авчих шалаа. Хогийн хогийг гоё шалаа цэвэрлж. Тэгээ хогоод өгөөрэй. Сүлдээ түүгээрэй. Хог түү. Тэр гялс түүч. Та гялцуулч. Энэгээр архины шил байна. Тэр ус унын сав байна. Тэрүүгээр байна. Ингээд. За хөгжмөө л бариад яваад байгаа. Ингээд чи ямар сонин юм бэ? За наанаа хөгжмөө за хөгжим тавьж байгаа хог түүх гээд байгаа юм уу? За асаа. За тэр уран тогоо харагдаж байна да. Ээж аава гэсэн. Уран тогоо. Тийм муутай л та. Уран тогооны үднэсэн маань. За хоёр гарах нэ. Араас нь би гарна. Энэ аваар гүзээлзгэн байхгүй Эрк аха. Гүзээлзгэн хаагуур байна. Баяжаа эхлээд хаагуур яаж гардгийг эхлээ харъя. Тэр байж дараа нь нэг 10% болог. За, уран тогоо дээр ирсэн байна. Шалоо энд байна. Сарагш энд байна даа. Шинийхээ хажууд. Ач аймар юу яаж түлэн штэ би ми хаалгаа малгаанд наад хөл гараад түлчих юм бол чи шүнжинг орсон унтуулахгүй шүү. Бис энд энэ хоёр хуруугаа халаач. Одоо яах вэ? Юу болж байна Эркаха? Ус байгаа юу? Манайд баахан жижиг уснууд л. Орой боллоо сийж аваагүй шүү дээ. Харин замдаа юугаар яачих гээд. Үгүй болохгүй бол сая замд юу байлаа? Гол мол байлаа. Ойрхон. Ойрхон гол мол байхгүй байсан уу? Ийшээ сумын төв нь гоё юм билээ шүү. Ийшээ 5 км яваа сумын төв нь. Аймар байгаль нь бас иймэрхүү юм бил. Тогоогоо үдчээ тийшээ төв рүү нь явъя. За тэгв. Байхгүй бол уух юм уу? Тэгээ. Сумын төв нь бас ийшээ яваад гоё юм билээ. Энд надад нэг босоо. За яахаар энэ Эрках. Уран тогоо дээр ямар ч гэсэн ирлээ дээ тэ. Их л өндөр юм байна даа. За хөдөлөө хөдөл. Чадсангүй та гарах юм уу? Гой голтой гол орсон шүү дээ. Аа л зарч байгаа. Тог байхгүй, юу дэлгүүр байхгүй, айраг байхгүй. Эндээс л авахгүй. За дахиад айраг байхгүй. Айргаа нэг усч үзээл. Энэ хэд гинэ? 22 500 2 литр 500. Литр нь хэд гинэ? Магадгүй. Унтнаа. Аймар аз жаргалтай хүн. Бэрхийн асуудал 200 км яваачихаар байна шээ. За. Аа. Шанд орох дайны юм шиг бараг. Тийм байна. Тулаа ирсэн юм шиг. Тийм байна. Дахиад 100 явах юм бол цаашаа 100 явах юм шиг бараг. Нууцд орж 100. Харин тийм нэг нь хэлснийх одоо орцсон дээр шүү дээ. Одоо шоу үсгэл яваа. Өнөөдөр Өнөөдөр явахгүй яа. Өнөөдөр амрахгүй болж аав чи өглөөнөөс хойш машин бариад Одоо ядарч байгаа шүү дээ. Ядарна шүү дээ. Унтаад өглөө явж байгаа. дээ. Нэрээ өөр. Энэ дээр зогсоод байр шүү дээ. Ойрхон байгаа. Булган дээр. Ийшээ явах юм. Тэ тэндээс авч тэндээс. А гүү ийшээ бол явган. Машин бол энэ хүртэл явах юм. Энэ ойр зөндөө зогсоол байна шүү дээ. Булган дээр урсж шүү дээ. Тийм байлаа. Эрка хаан явж байна. Өлдөө усан авахгүй юм чи. Чи яаж юм? Аа, машина энд авчирд юм Энэ зогсоолууд байна шүү дээ. Ийшээ авчиръя. Тэгээ буугаад энэгээр жоохон алхвал гоё л шүү дээ. Энэ гоё тэгшин газар сууж. Шалав тийшээ явжээ. Тийшээ явжээ тийшээ. За сахарын хашаан дээр ирсэн. Сахарын хашаан дээр ирсэн байна. Энэгээр чи ингээ битүү жуулчны газар байдаг юм байна. Шовгорууд байдаг юм байна даа. Хаанаас хашаа одоо? Тэндээс тэр доороос миний буухгүй мөх та. Ийшээ шатаар явбал гоё биш тийшээ явбал. Тэнд ирсэн хашаан. Хм? Том сав маваар яах юм бэ? Нэг ундааны сав авчирч. Нөгөө баахан усны савнуудаас нэг 2 3-ыг л авчир. Эрк ах чи бүр тийм том том саваар хийж авчих шин. Ингээ хэдүүл уусаа. Миний хужаартай байна. Ийм савнуудаас авчих юм нөхөө. Сүлжээ аймар муу На доогоороо тавьсан байсан. Зя болгон амхи ирсэн байна. Эхний өдрөө хонж байна.. Чи яг л би чам. Гол урсаж байна. Элвэн гүүгээрэй. Аа, мамбар дарга яг бичлэгээ хийж. За, бичлэгээ эхлүүлэхгүй бол болохгүй нээ. Цаахан даргаыг бичих. Бичлэгээ хийж. Энэ чи юу вэ? Юуны аршаан билээ? Сахарын аршаан гэдсэн шүү дээ. Булганы Эрк ах юу хийж байна? Маргаашийнхаа цовингийн махыг хийж байна. Маргааш өглөө бацаахан Цовын. Би ямар ч бэлдэж байна. Одоо энэ адууны мах чанаж байна. Манай юунд ногоо байна уу? Тийм байгаа ногоо. Манжин занжин байна. Нэг хэдхэн юм байсан дөө. Манжин байвал хийчихгүй. Байсан давлна. Манай юунаас гарч ирээгүй эндээс. Нэг ууттай юм. Манжин байгаагүй л отголоо. Машинд Үгүй байхгүй байсан. Ногоонуудаа бүгдийг нааш өгөөгүй юм уу? Аа. Тэгээд нэг нэг ногоо үлдсэн шүү дээ. Үлдсэн. Манжин байх шиг байсан ч гэсэн. Үгүй нэг манжин шиг юм харагдаад байсан за. За, уцаахан минь одоо тийшээ усан сэлнэ штэ очиж. Усны урсгал арай дөлгөөхөн болж байна уу одоо тэнд урс. Гайгүй болчих хоо те, шөнөжингөө урсаад бороо орчихгүй те. Тэнд юм амралтын газрууд байна. Миний охин хожиж байна уу миний охин? Би дөнгөж орж байна. Тамга цэцэг байна уу? За, гэлц гараа. Шизона сандал эвдлээ. Оо, хоёр дээр хоёр дээр байгаа. Ямар муухай юм чи юу? Хоёр дээр юу дөрөв. Хоёр дээр. Санаагч юу? За, шалаа яасан? Бичлэг хийж байгаа юм уу? Тэ. Э э э. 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 Камера буруу оруулчих. За, чи юу? За, чаа яг байгаа. Нөгөө 32 яаж вэ? Юу юм бэ? Гоё гал тогоог хараа. Наа чинь гайгүй бол тэр ногоон сонгон энэ үү? Тий, наа чинь энэ болд юм уу? Өө, Тэр ногоон сонгон шүлэн муудах жахаар. Ялцаадаг. Гоё байгалаа гоё аваа. Нэг явж байна. За. За яв. За. За, маргааш бол энд өстой байнгын нартай байх юм да. Яа! Одоо бичиг байсан байж дээ. Адууны маха гарч байгааг нь. Тэгээ энэ бол аймар харагдаж байна. Ингээд тулгаад очоод дүүрэн юм шиг л харагдаж байна. Хүслийн цагаан харвын хясал юунда хурган Өвөрөх замын дундаа хөлөг минь юунд цуцсан вэ? За, оцаахны удаатай шил юу болж байна? Давс хийсэн юм уу? Оцаах амталсан юм уу? Давс дөрөв ингээ давс хийгээдсэн. Амсаад үзэх байсан. Юу аяга авах уу? Хөлөг минь. Йоо. Яг босоорой. Газ ч унтарсан юм уу Эркаха? Эркаха газ ч унтарчаагүй. Наад гурил маань Харгал нуур явна. Мэнд. Өглөөний мэнд. <laughs> Сайхан амарсан уу? Яаж байгаа Есөө, яаж байгаа миний үг, яаж байгаа энэ Есөө? Есөө яаж байгаа миний үгтийг энэ оюун төгс яаж байгаа? Оюун төгс байлаа. Яаж байгаа энэ муу хоёр ч өстэй нэг сонио хоёр зэрлэг гарна штэ. Харин тий. Сонио хоёр зэрлэг хоёр гар байна юм чи. Хоёр охиноо гэсэн чинь нэг охин энд байж л штэ. Энд нэг аваа явчлаа гэж бодсон. Миний юм бол шүзэн юм болов. Тийм. Шалаа юу хийж байгаа? Гар нүрээ угаасан юм уу? Цайгаа уусан юм уу? За. Юмнууд нь бөөгнөлч үү? Харин тий. Ийм том хуут. Тэгэхээр юм байна тий. Тэгэхгүй тэгээ жижиг жижиг уут авчиад бөөгнүүлээд. Чи нь унаад байгаа. Манай тогооч хоол цай янзын штэ. Манай тогооч тийм ээ. Хоол цай бол янзын штэ. Цай мэй бол штэ салахын аргагүй штэ. Юу зэрэггүй, шүн дотор зэрэггүй. Тэгсэн. Юу болж байна энд? Уйлахгүй. Тэнд хэн унтж байгаа? Инхэд Энхэрдэнэ. Босн босоо явцсан уу? Яа, энэ байгалийн үзэсгэлэнг нэг бишрээт хий дээ яа, тасархай. За хүмүүс сайхан уул усан дунд амарцгаагаад өглөө хөтөж байна. Нартай цэлмэг сайхан өдөр байна. Уул усыг хараад нэр үнэхээр гайхалтай, гайхамшигтай нүд баясаж байна. За ийм нэг машин байна. Ардаа каракатай. Ортой, голдгоотой юу юутай ч гинэ. Ганган машин байна. Байна гинэ. За энэ сайхан үзэсгэлэнтэй газар хоноглолоо. Булган аймгийн Унц сумын ойролцоох сахарын хашааны. Сайхан шонны зам эсрэг талд. За, тэнд сахарын шам байдаг юм байна. Замын цаана талд сахар элэгдсэний хашаа өрсдөг юм байна. Шалаа гар нүрээ угаагаад яасан мундаг юм. Сайн биш тий. Зөв. Хаач зэркэх инээд хаашаа явсан? Оо, эндээс ус авна гэдсэн яасан? Самбар буу тийш явсан. Бүр хаашаа юу? Аа, тэр ирж шít. Залхуур ал. Хүүхдүүдээрээ өргүүлээл гүйлгч. Самбар дарга заавал машинаар явчих. Аа, үнэн тасархай харагдаж байна нээрээ. Үнэн саак байна те шалаа. Үнэн саак харагдаж байна те. Миний ус толгойгоо угаах га усандаа явчхаад ирсэн үү? Ганган залуу вэ. Тэр ард талд байгаа миний охин. Миний охин тэр сандалны ард байна. Аваад өгч. Мм. Бид нар цагаан ирж байгаа алхаад. Ирсэн шүү дээ тий. Ирсэн шүү. Миний утсаа сайн газар хайж байгаа. Мама, өө тага. Мама. Ана. Булаагаа авчлаа энэ Есү ямар зэрлэг юм бэ энэ? Есү. Сүлтэйг. Мама. Соёнбих. Соёнбих. Бүдэн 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 гэж энэ миний дээр бүдэн бүдэн бүдэн. Йоо, нуруу тас мамбар дарга зарагдаж явсан. Аа, би эсийн нурууг өвдөнө гээд манай машин очиж ирж авсан биш. Аваа. Амар. Яас хоёроо. Юу алцгар охин бэ энэ ч одоо юу алцганаар охин яваад байна нэг. О ёо ёо ёо. Яа. Энэ цаа юу болж вэ? Ха? Шууд камерт бичигдчихлээ сая. Яаж вэ сая? Юу хүчирхийлэл яваад байгаа юм? А? Яаж дүү мүгэ? За, бичлэг явчих дөө. За, энэ зөөгч ирлээ. Хоол ямар хоол авчирваа зөөгч? Наашаа цаашаа гэдэг хоол авчирсан байна. Янз. За, хэр байна сүлдээ? Янз. Чи за хэр байна хоол? Янзтай гоё болж. За, Тэлмээ сайн зөөшөө. Ажлаас нь халаа шүү Тэлмээ. Хурдан зөөхгүй. Төлөө хоол авалт эндээс. За, Эркахын машин асчиж байгаа юм шиг үү юу? Аагүй. За, хөдлөөд явахлаа. Эрках чи юу толгой молгойгоо угаачих юм тий? А? Газраа сайхан цэвэрлж орхисон. Сүлдээ. Соёмбо. Икэрдэ. Ой. Аймар халуун байна. Аа. Дотор аймар. Дотор муухай хариад байна. Өчигдөр ууцсан уу? Би ганц хоёр дайр. Пиво уусан мэт. Пиво уугаа. Йоо, шалаа гинц суулгах гэж байгаа. Үгүй. Үгүй болохгүй. Үгүй. Яаж сав хийжтэй усны сав. Энэ хоёр зодолдоод байна уу юу? Тэлмээ халуун хоёр зодолдоогүй үстэй. Зодлоог байна бол эв нариймталтай явж байгаа. Алума наашаар. Юун дээр тавих юм? Алума наашаар. Наадахаа юун дээр тавих гэж байгаа юм? YouTube дээр. Үгүй. Тавихгүй шүү. YouTube-аас Тэлмэн гэж хайгаад арай за. Тэлмэн бөгөөд Халиунаа гэж хайгаад YouTube дээрээс гарч ирнэ шүү за. Тэ Халиунаа. Халиунаа үзсэн мэт дээ, YouTube-ээс бичлэг үзсэн үү? Халиунаа. Тэлмэн Халиунаа гэж хайлгахаар гарч ирнэ шүү энэ бичлэг чинь за юу. Олон хүн үзнэ шүү дээ. Тэлмэн ангийнх чинь хүүхдүүд бас үзнэ шүү дээ. Тавина. Солиороод тэтгэе. Заавал тавина. За Тэшиг сум. Яа, зам нь өнөө хог юм байна. Яа. Зовж ирж байна шүү. Ямар ч их машин явдээ. Арай очоогүй байна одоо. Харгал нууран дээр очино. Эгийн гол орсож байна тэнд. Эгийн гол дээр доор орсож байна. Буцаах ирж байна уу? Тэр аймар муухай юм байна. Ийшээ дажгүй байж магадгүй. Ийшээ тусгай хамгаалалттай юм биш үү те? Тусгай хамгаалалттай газар юм шиг. Тэгж. Бидний бүс рүү орж Тавыг бүс. Бамбар дарга яа 5000 төгрөг өгсөн. Өгсөн өгсөн. Э энэс авсан уу доромороо? Аваагүй л байна. Энэ эгийн гол. Эгийн гол. Яг сайхан харж байгаа. Одоо За нэг боо борцгоо гаргаад нэг унтаад бий. талах биш. Ундаа ус мусны юм байгаа мó? Нэг мөс очоо буудах уу энд баахан юм гаргачихвал хэцүү байхаа. Ойрхон байгаа юмнуудад явах бол. Энэ тэнцвэр падах. За яасан эрт дажгүй даггүй. За дажгүй дажгүй. Цаг хүлээлээ шүү эрт. Эгийн гол гоё юм байна. Гоё юм байна шнэ эгийн гол. Армаа атаас сөхөөд. Нэг сүлжээ харагдаж. Орсон одоо авсан. Хүүн дээрээс нэг үсэг. Бацгаа аваа. Бичлэг хийжсэн чинь. За шалаа гоё юм уу? Эгийн гол гоё харагдаж байгаа шалаа. Маа сүлдээ тоглол тийшээ хөлбөмбөг. Харин тийшээ байх болчих. Харин Нараар хээ явж байна. Сараагч явж байна уу? Энкэрдэн байна уу? Байна. Соёмбо байна уу? Соёмбо байна уу? Тэгээд энэ хүмүүсүүд юу их орж байгаа байхгүй. Нуур байд. Тэгэхээр нуур бас зөндөө нуур. Юу хаашаа тэнд яа. Тийм. Тэгээ өөрөө тэгээ барьж чадахгүй бол хэцүү шүү. Миний хүн одоо чадахгүй шүү. Өөрөө Шууд зээлэхгүй шүү 18 төгрөг. Сар 100 саятай хийж байна. Бараг сар. Дуулгавартай байж болно шүү. Эрка хайсаа ард урд яваа. Ард явж байгаа. Тэр 12 Тийм. ээж оюун Энэ хэм орчиж байгаа шүү. Хүн ээж энэ. Би Би Би. Аня. Тийм штэ. Одоо 6 минутын бичлэгийг за үзсэн юм шүү. Вау гэх юм нөө. Гага энэ тий. Гага. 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 Машин явж шүү. Аюу аюу ороод шүү. Я Харгал нуур гоё элстэй юм байна. Аа, энэ хамаагүй чамаас. Юу вэ? Тийм байна миний хөө. Цагаан ич. Цаашаа явахгүй шүү, алимаа явахгүй шүү. За юу яаж өгөөрэй. Юмнуудыг бүчилж өг. Зүгээрээ миний хөө үсээ норгочих норгочих. Явахгүй шүү. Үгүй Тэлмээ. Тийшээ хол явахгүй. Саян ба Тэлмээ цаашаа явахгүй хол. Тэгнэ миний хөө. Тэлмээ наашаа тоглоо чи. Ийм гоё элстэй тийм байна даа. Яа. Гоё юм биш үү. Аа майхнаа босгож, сарвчаа босгож. Эндээ уултай. Эндээ гоё элстэй тэгээд нуур нь. Мангар гоё цэнгэг юм байна нуур нь. Загас байдаг юм байна. Араараа амралтын гэрүүд бай байшин бод. Байг. За ирэхгүй аягаа. За эгийн гол дээр Цөөвөн сэгсэрсэн. гол гэнэ. Харгал нууран дээр цөөвөн сэгсэрсэн. Байна. Зөөлөрсөн байна. За Харгал нуур ингээ харагдаж байна. Гоёнцоо. Ха. 100 гаруй. За энэ цөвөн гэчвэл 17 аяга болгоно. Ой, тавгнуудаа яваа ой. За эхлээ байж жоохон жоохон хийгээд юу яагаад та. Тэгээд үлдснээ дахиад хийнэ. Тэ? Тэгвэл хүрэхгүй ч магадгүй. Учиргүй дүүрэн дүүрэн хийгээ болчих тэ. Нэг хотгуурдаа. Тэгэхээр нэг хотгуурдаа жоохон жоохон хийгээ. Тэгээд Аа ой. Юу вэ? Тэр ширээг зайчилж байгаарай хүмүүсээ. Тэгээд хэд боллоо? 6 7. Аа. Тэр нэг тоглоомнууд нь арай жоохон. Тэр яг болчих. Өөрөө яах вэ? Өөрөө аваа. Оо янзтай энэ зургийг аваач янз гоё харагдчих. Гэж байгаа юм даа. Тэндээс аваа эднээрээ. Энэ арай жоохон энэ. Аа жоохноос нь хийх. Тэр энэ хоёр тав. Энэ чинь Жоохон нь манай соёмбод өгч манай соёмбод хийж байгаа даа. Халуун зайлаа. Миний охин хоолоо идчихээ миний охин. Аа гэнэс чи. Ингээ өөр юм идэхгүй юм шүү дээ хэдүүлээ. Ууртай хийж. За. Тэр биш чи нөгөө. Яг том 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 ангаад байсан. Миний утас тас сар юм бичиж шүү дээ. Тоглож чадж байна уу? Цохилд өдөө шууд. Хүрэхгүй шүү дээ. Зөөгдөхгүй шүү. За юу болцоож байна? Унтацгаах гэж байна уу? Нар жаргахыг харж байна уу? Гоё гарах юм шүү энд. Улаамал гарна шүү За байж тэгвэл зогсчих. Энэ энэхүүнээ унахгүй байсан байх та. Зогсчих зогсчих. Яадаг вэ? Аваад ирсэн. Шууд суулгачихоо. За саян ба морь унтах гэж байна. За бариа байна. Маш аваа байна. Шунтаан байсан бомбо. Энэ жоохон мөр унах юм аа. За яах юм бэ? Ооччвол яах? Морин дээрээс оочоод өгвөл яах юм? Та ингээд барил. Аа, завгүй штэ, аав ажил хийж байгаа штэ. Юу камер барайл. За халуумаа морь гоё нөө. Наашаар халуумаа. Халуун. Гоё нөө, гоё нөө морь унах. Тэр сая нуур руу ороод. Явж гос энэ хоёр ингэ анги яриад. Аа, хоорондоо. Гадаад юм уу? Тэгээ баахан хосууд тийм ингэ зураг аваад. Хөөхөн хос хосоор. Хоёулаа ч гэсэн осоороо л явчих. Хоолоо барьцаад байгаа юм. Тэгээ цаг авахгүй болохоор. Хоолоо зураг авах болох га барьцаад тэгээ. За зүүнээр цаашилж бид хоёр зураг даруулах гэж. Яг тэг та хоёр хүүхдүүдээ бүгдийг тойруулж байгаа тэгээд л. Үгүй. Гадаад нэг юм анги. Гүү. Одоо орчин үеийн монгол хүүхдүүд чинь дандаа хоорондоо англиар ярьдаг болчихлоо. Тий, ихэвчлэн. Сургуулийн хүүхдүүд хүртэл хоорондоо англиар явж яриа явж англи. Хэлээ сайжруулна гэдэг чинь ингээд. Ямар их болж түрүүнд баахан бондгор гарсан. Ороод ирсэн. Тэд ингэ тоглолцлоо. Энэ ихээ солиод дүүгээ харуултаа. Нэ, өстө бичлэг хийгээд. Момо гаргаад тэр момо дээр толиор. Энэ хоёрыг. Халиумаа дүүтэйгээ тоглож байгаа юм уу? Чаа зүгээр ингэж аваад өөр. Харгал нуурын хөвөөн дээр байна даа. Энд сайхан байна. Тасархай байд юм байна оо. Усан янзын гоё тунгалаг. Хүмүүс ямар ч их ирдээ. Гээл эргийн тойроо дүүрэн. Байгаа штэ минь үү машинд байл. Машинд байгаа. Хүүтэн юм уу? Хүүтэн. Аваад ирэл би аймар тоглох. Минь үү өөрөө очиод уучихаа гэж. Машины урд талд байлээ. Цуг явъя. Яах юм? Би үүрж явах юм уу ямар ч юм уу? Ядраад байна цуг явъя. Тэр уулын орой дээр буудуулж байна. Уулын орой дээр буудвал. Вау. Одоо. Юу юм нэ хөө? Самар. Аймар их самар. Энийг хараа. А. Энгүү гэрэлээ тусгай. А одоо энийг бич. Сая. Тийм ээ. Одоо үрд яваад Яа, үр мүрээрээ зүгээр аймар их байна. Одоо Аймар их байна, тий? Гоё гоё хөлөөд өгчтэй аймар. Хөлөө дөрвөлөө энэ чи гоё. Я я. Өвдөх өвдөх өвдөх. Ингээд наа чи ингээ усан солигдоод яваад гоё гоё шивэрцүүлээд яваад юм. Өөр.